За, сайн байцгаана уу? Өнөөдөр бүгдээрээ амттангуудын бичлэг байгаа. За, одоо амттангуудаа гаргацгаая. Аяа, яаж вэ? Сайн энд зогсож исэн юм даа. Энэ амттангууд. За, эхлээд энэнээс эхэлье. Би энэ жоохон идсэн юм аа. Sorry. Энийг угаалгах юм бол энийг чирээд гарна шүү. За яа. Энэ гүзээлзгэнэтэй. За. Амсцгаая. Ханаасаа битгий холдоорой за юу. Баярлалаа. Би нэг хөргөгчинд жоохон хийсэн байсан. Наа тавиараа дэлгүүрээ. Энэ 10-аас 10. Олдохгүй шүү дээ. Энэ Энэ чи тас шааж байгаа юм. Аа. Үгээд байгаа юм чи. За, энийг барахгүй байна. Зүгээр ингээ ойлгочих. За, одоо дараагийнх нь болохоор Vibes. Би энэний би энэ бүр аймар дуртай. Яасан бэ элээ чи? Oh my God. Oh my God. Йой. За, үндэсний зөвлөлт өнөөдрийн бичлэгээр Vibes бидэнтэй хамтран ажиллаж байгаа. Би энэний төрөлд бүр аймар дуртай. Йоо, 10-аас 10, энэ аймар гоё юм байна шүү манайхаан. За, одоо дараагийнх нь болохоор бичэн. За, ичээр. Йой. Чи ахыгаа хайхгүй юм уу? Би энэ зураг үзэж байгаа болохоор Яарлаа штэ. За, ийм юм байна. Өөрөө чи Би сайн газар яваагүй билүү? За, ийм юм байна. Доторхыг та нарт харуулъя. Чадахгүй байна. Үл энийг гадаас нүгдэх шатаач яа. За, яг одоо амсцгаая. За, өнөөдөр манай Quest Lab дээр маань ийм хоёр хөөрхөн хүүхэд орж ирлээ. За, дажгүй юу хоёроо? Аа? Дажтай мó, дажгүй мó, яасан юм? Дажгүй юу? Айсан уу? Яа, аймар гоё амттай юм байна. Юу нод юм аа? Айсан мó, айгаагүй мó? Аа? Айгаагүй. Айгаагүй юу? Айгаагүй шүү. Айгаагүй юу? Айдаггүй шүү дээ. Ямар мундаг юм бэ? Үу, тийм үү. Та хоёр чинь нүр нь хэддүгээр юм билээ? Оо, тийм үү? Чи 10. Оо, чи чинь зүгээр том эр байсан шүү дээ. Тэгээ чи чинь сая тэр түрүүнд тэр өрөөнд ус нь хөдлөөд өөж унжаад би илүү авраараа туслаарай шатаа юм байна. юу? Би тэгээ би сая юунаас яагаагүй. Би ах чинь байсан биш үү тий? Уул нь би та хоёрт хэлсэн шүү дээ. Манайх чинь 3-аас 6. За, энэ дараа болохоор Залуулаа орж ирвэл 10-аас 8. гэж хэлсэн шүү дээ тий. Гоё амттай. Харин тийм. Тэгэхээр миний хоёр дүү чинь бас мундаг. За, миний идэх Сая ямар ч байсан одоо амттангууд одоо бараг дуусчлаа. Одоо дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Like, share, subscribe дараарай. Тий, одоо. Одоо яг та нарын насанд тохирсон. Бичлэгийн зогсоогоод зогсоогоод за, одоо би бичлэгээ өндөрлөлөө. Та нар найзуудаараа гэр бүлээрээ орох боломжтой заяа. Баяртай. Тэгээд маш гоё хөгжилтэй тийм өрөө шүү заяа..